Хэд болон биеийн тамир спортын улсын хорооны дарга нар өчигдөр самбо бүхий дэлхийн аварга шалгаруулах тэмцээнээс медаль хүртсэн баг тамирчин дасгалжуулагчдад хүндэтгэл үзүүлж шагнал гардуулсан байна. Монгол улсын сайд Олимп нийтийн биеийн тамир спортын үндэсний хорооны дарга Бат Эрдэнэ биеийн тамир спортын улсын хорооны дарга Жаргал Сайханаар өчигдөр самбо бүхий насанд хүрэгчд залуучууд өсвөр үеийн сурагчдын дэлхийн аварга шалгаруулах тэмцээнээс алт мөнгө хүрэл медаль хүртсэн баг тамирчин дасгалжуулагчдад хүндэтгэл үзүүлж шагнал урамшуулал гардуулсан байна. Тодруулах юм бол дасгалжуулагч Үүрийн Цалман, Дамлан Пүрэв, Дорж Пүрэв нарыг биеийн тамир спортын тэргүүний ажилтнаас цол тэмдгээр шагналаа. Мөн самбо бүхий насанд хүрэгчдийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээнээс алтан медаль хүртсэн Баян Дүрэн мөнгөн медаль хүртсэн Пүрэв Дорж хүрэл медаль хүртсэн Төмөр Хүлэг залуучуудын дэлхийн аварга шалгаруулах тэмцээнээс шагнал хүртсэн Оюун Чимиг Төрвалд Исүү өсвөр үеийнхний дэлхийн аварга шалгаруулах тэмцээнээс медаль хүртсэн Бат Тава сурагчдын дэлхийн аварга шалгаруулах тэмцээнээс медаль хүртсэн Ундрах Баяр нарыг биеийн тамир спортын улсын хорооны жуух бичгээр шагнаж урамшуулсан байна. Ерөн самбо спортыг бид нар бол улсын хорооны зүгээс бас их сайн дэмжиж чадаа хамтран ажиллаж байгаа. Эндээ одоо спортын бэлтгэлийн заавал талбай гонт асуудлуудыг одоо шийдэж өгч байгаа. Улсын хэмжээний бас наадмуудын хөтөлбөрт одоо ингэж байнга оруулж өгч байна. Улсын аврах шалгуулах тэмцээнийг явуулахад одоо бас дэмжлэг үзүүлдэг. Холбооны удирдлагуудтай бас их сайхан харилцаатай бас ингэ байгаа. Тэгээ бид нар бас энэ заавал тайхамд олон спортын төрлийн олон тамирчдыг бас хүлээж авч баяр хүргэлээ. За өмнө нь бол бас алдаг оног одоо бас хүлээж авч ингэж уулздаг байсан бол сүүлийн одоо үеийн одоо тэмцээнд яваад ирэхээс өмнө амжилт хүсээд яваад ирснийхэн дараа бас сайхан хүлээж аваад сайхан баяр хүргээд салбарынхаа бас ингээ шагналуудыг гардуулж өгдөг ийм бас нэг уламжлал тогтоод байгаа. Тэгэхээр энэ одоо уламжлалынхаа дагуу та бүхэнд одоо хүлээж авч байгаа. За энэ одоо арга хэмжээнд бас ингээд гурван үеийнхний одоо бас тамирчид уран цугларсан бас спортын төрлүүдээс бас онцлог болж байгаа. Насан туршид залуучууд өсвөр үеийн одоо тамирчид маань ингээд хамтдаа цуглаад байж байна. За өсвөр үеийн тамирчдын явандаа одоо залуучууд насан туршидын одоо аваргууд одоо болж амжилт нь бас ахихад бас хэрэгтэй. Одоо ийм ах нартайгаа ингээд шагнад одоо өртөж хамт одоо байсан гэдэг одоо сайхан дурсамжтай юм зүйлүүдээс үлдэн. Ингээд самбихаа спортын хамт олонд спортын одоо өндөр амжилт хүсээд одоо салбарынхаа дээд шагналыг дасгалжуулагч болон одоо тамирчтай гардуулж өгье. Энэ үеэр биеийн тамир спортын улсын хорооны дарга Жаргал Сайхан хэлсэн үгэндээ биеийн тамир спортын улсын хорооны самбо бүхий спортыг дэмжиж ажиллаж байгаа. Бэлтгэл сургуулилт хийх заалтыг нь шийдэж өгч байна. Улсын хэмжээний наадмын хөтөлбөрт тогтмол оруулж, улсын аврах шалгаруулах тэмцээний зохион байгуулалтад нь дэмжлэг үзүүлж ирсэн. Самбо бүхий хамт олонд өндөр амжилтыг хүсье гэж хэллээ. Нэмж дурдхад 1973 онд Ираны Нийслэл Тегран хотод болсон дэлхийн аврах шалгаруулах тэмцээнээс гавьяат тамирчин Чанрав алтан медаль хүртсэн бөгөөд Монголын самбошдын анхдагч амжилт тэсима. Мөн гавьяат тамирчин гавьяат дасгалжуулагч Эрдэнэд 5 алтан медаль хүртсэн нь хамгийн оргил амжилт байсан юм. Тэгвэл манай биеийн тамирын салбарын хамт бол Монгол улсын засгийн газраас их өндөр өөр хүлээл гэж байгаа. Их ихтгэл найдвар тавьж байгаа. Спортын амжилт гаргахын зэрэгцээгээр нийгэмд ирэх хандлага сайн сайхан зүйлийг одоо манай биеийн тамир спортын салбарын хамт манлайлж чадна гэж ийм том итгэл байж байгаа шүү. Бид нар одоо ингээд жүдогоор бас давхар хичээлдэг болсууд жүдогийн одоо тэр яс суламжил өсөл философ гэдэг та бид нар бүгдээрээ мэднэ. Жүдо бол одоо хүндлэл, жүдо бол одоо өрсөлдөгчөө хүндлэх, хамтдаа гар гараасаа барьж одоо сайн сайханд хүрэх ийм арга зам гэж ингэж үздэг шүү дээ. Тэгээ тийм учраас энэ нийгэмд эерэг манлайлыг манай биеийн тамирын спортын салбарын одоо их манлайлах хэрэгтэй. Үнтэй мэдлэхээс хэсгүүлээд, хүний хүндлэхээс хэсгүүлээд, бивинийхээ амжилтанд баяр талархалт өргөхөөс хэсгүүлээд ингээд одоо хүний харилцааны хамгийн сайн сайхан зүйлийг тав хүмүүс бусдад одоо манлайлнаа. Анхаарлаа хандуулж байгаадаа баярлалаа.